Нэг, хоёрын, гурван, и сайн байцгаана уу? Дээгүү байна. За, дээгүүн чаа шинэ бичлэг тавтай морил. Энэ удаагийн бичлэгээр хэдүүлээ Squid Game-д оролцсон байгаа. Одоо энэ доор нь санал хураалт явдлын season 1-ийн тоглох уу, 2-ын тоглох уу гэхээр би season 1-ийн тоглоно гэж санал өгсөн. За, тэгээд ингээд явж ин down ха. Миний утсан дээр нөгөө нэг дуу оруулалт нь болохгүй байсан болохоор би ингээд edit ашигладаг application ашиглаа ингээд дуу оруулж ийн. За, манай юм хэвлж байна. Би анх удаага Squid Game оролцож байгаа болохоор аймар айж байна. Манайхаа би аймар айж байна. Яа, за би бол мэдээж player тоглогч нь болно. Тэгэхээр John дээр нь дараад. За, одоо угаасаа яг эхлэх юм байна. Энд чинь нөгөө хаана тэр цаана хардаа нөгөө тоглодог газрууд нь ш. За, харсан бахта. За, одоо яг 20 10 20 секундын дараа ардаас намайг хүн буудаад. Одоо яг 15 секундын дараа одоо манай тоглоом эхэллээ. Өө за, ороод ирсэн. За, зургаа дарна мэдээч. Яа, миний зураг гарч. За, мэдээч тийшээ пүү ёо ямар ээр энд бүр яг тэр нөгөө эхэлдэг шиг адилхан юм биш. Squid Game дээр гардаг шиг бүр яг адилхан ийм газараар явдаг тий. Йоо, за ийш нь орох юм л да. Сайн хамгаалагч би яахчгүй. За, одоо ингээ эхэлнэ. <gasps> Йоо, хамгийн эхнийх нь Гокумагу шийдэг наац. За, ямар ч сан тоглоод эхэлцгээе. Вау, энэ нэг яах гээд байгаа нөхөр вэ? Худлаа гэсэн үг. За, энийг мэдээж нь мэдхийн нь ямар ч сан заавар нь явж ийн мэдээж заавар нь бол хүлээж авахгүй. Угаасаа мэддэг юм чинь. За, пүү энэ дээр би тэнд зогсож гин. За, одоо эхлэе. 고구마 꽃이 피었답니다. Энэ дээр нөгөө нэг ногоон гэрэл асах юм бол үгүй улаан гэрэл асах юм бол зогсно. Ногоон гэрэл асах юм бол явна. Яа, дуун сонсогдож байна манайхаа. Миний аян сонсог, миний хоолой сонсогдоод тоглоом дээрх аян сонсогдохгүй байх шиг нь. Тийм учраас би дуу оруулна зэ. 고구마 꽃이 피었답니다. 고구마 꽃이 피었답니다. Би ингээд үсрээд болцсон. Яа, за би яллаа гинэ. За well done. Энэ пиш гэдэг дээр хүн түлхдэг юм бэл энэ. Гэхдээ би нэг сайн тоглоогүй л дээ. За яа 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 яа. Оо яа ядаргатай. Одоо ингээд гугума гүши дээр очиод далчвал яах вэ? За эхэлсэн шүү. Одоо тийш нь очиж юу яана? Орох үгүйг яана? За, мэдээч би болвол орно. Би бол орно. Би тоглоомд орно. За 7 6 5 4 пүү. Мөнгөн дүн нэмэгдсэн байна тэнд тэр. За, одоо 42 секунд аа гэсэн чи эхэлчихлээ. А би энэ game нь удахгүй эхэлнэ гэж байгаа шүү. А дахиад зураг даруулах юм уу гэсэн чи даруулахгүй мэн аа. Хэдүүл одоо тоглоом эхэлтэл юу яая? Энэ юу юм? Ёо, за би одоо юу та нарт цаадлахгүй. Би зүгээр нэг жоохон зөөлхөн аа явуулчих. Та нар тэгээд энийг тоглоорой за. За, одоо эхэлсэн. Одоо дахиад санал хураалтаа явуулж ийн. Мэдээж би окин сонгоно. Би энэ дээр явах хэрэгтэй гэсэн чинь одоо юу яах юм бэ? Одоо нөгөө нэг гэрэл унтраад нөгөө нэг бишээ сэрэгээр зодолдсон штэ. Алалцаал талалцаад яг тэгдэг хэсэг нь явж би тэгээ айгаад энэ нэг шинэ найзтайгаа ингээд энэ булан нууцын тэгээ энэ намайг зодвол би шууд өөдөөс нь дайрна. Одоо арай хүн ирэхгүй байх гэж би найдаж чинь. Сайд руу зав энийг хүүхэд намайг бүр яг алгах чинь энэ эрэгтэй хүүхэд намайг алгах чинь сайд руу би тэгээ гэс үсрийн 0-ороо нуугдсан. Тэгээ одоо манай хаалга нээгдэндээ уул нээгдэндээ энэ одоо яаж ч тийм манайхаа. Аа, мөнгөн дүн нэмэгдсэн шүү манайхаа. Ямдаа. Манайх удахгүй нөгөө нэг таваараа явдаг тэр. За энэ дээр бол би яахаа аргагүй чадаагүй шүү. Нөгөө нэг шидцэг дээр нь та нар маань жоохон нэг урагшлуулаад үзээрэй. Тэгэхгүй бол би тэн дээр аймар удчихсан. Тэгээд та нарт аймар уйтгартай магадгүй. Тийм учраас яг өөртөө яг уйтгартай байгаа хэсгийг ингээд гүйлгээд үзчихээрэй гэж гуйж шүү. Тэгээд яг энэ дээр би ингээ яад юм аа. Та нар ямар ч энэ хэсгийг жоохон юу яагаад үзчихээрэй за. За манайхаан. Би жоохон багийнхнаас хоцорсоод яацмаа тий. За энэ дээр яг би жоохон уддаг л даа. Гэхдээ нөх аймар би энэ дээр жоохон удсан л та. Юу учрыг нь ойлгохгүй аймар эргүүлсэн. Ямар ч энэ хэсгийг жоохон гүйлгээд үзээрэй за юу манайхаа. Гүйлэг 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 гүйлэг. Андуудаа миний хөөрхнүүдийг гүйлгээд ирээ. Гүйлэг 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 манайхаа гүйлэг. За манайхан сайд руу жоохон удсан болохоор гүйлгэсэн гэж би та нартайгаа бодож байна. Одоо би дахиад season 1-ийн тогломоор байна. Энэ санал хураалтаар жоохон удаж магадгүй шүү. Тэгээд зарим нь ингээд санал хураалтаа хийхгүй ингээд жоохон маяг л тий. Би яг энэ бичлэгээ өчигдөр хийсэн байхгүй. Тэгээ өнөөдөр яг ингээд edit хийгээд янзлаад ингээ оруулах чинь. Йой би нээрээ над чиг яасан байх олон дээгийнүүд энэ. Ингээд байж байна. За яалтай ч лээ дээ. За энэ за тэгэхээр нэг иймэрхүү байлаа. За ингээд баяртай..